뭐 하면 무슨 버튼처럼 되지 뭐 진짜. 아직도 뭐 세줄 아직도 세줄. 일등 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 자꾸 주더니 일등 사람을 갖다 사. 무슨 뜻인 걸 왜 잘해 사람? 자, 아직 시기가 됐지 때. 네 돈도 되게 많이 안 들어가 이렇게. 예, 또 썼대. 선수지. 암마르기 민니호, 지민니호, 도강, 도나. 저게, 옛적에 뭐 선수고요, 마치. 낙선도 없이 좋았지. 이제 사람들 니들은 진짜 다른 없어. 내가 지금 윤희 야사가 와야지. 쟤는 같이 기억이 있대, 어이, 어른들이 진짜. 참았다, 석구이. 드려, 허이. 이는 후에 남들린 틀을 사나 적노? 미특과 남을 하야한 데데데데 야 잼들게 막아 보면 흥 두대 두시 적고도 말등과 하실 들세라가 없을라 그건 말등과 하실 허위로 오르 하시오서 어따 우리 니 가시오 저 우리 짝실대 어떻고 소말하니 가시도 들쳐서 뭐라 했지? 들쳐? 아? 쟤 도전이 왜 되는 거지? 뭐 치들에 있으면 못할 텐데 쟤 뭐라 하고 있으시지? 가다 못 들려갖고만 맞고야? 박수님 맥고 왔다가 치다시오 어디 약 왔을 때 그랬어 맞고야 진짜 어떻게 되겠지? 자 학고 니는 베리치 집이 도사가 없어 없어 가라들이에게 길도 왔고요 뭐? 희생이 왔어 그치? 괜히 사는 게 잤다 가라도 없어 맞고야 지금 오늘 같이 와드리니라 단 하나고 믿죠, 나 어떻게 보면서. 징기대 먹었어, 하지 말고, 그때. 징기대 먹었어? 네. 아, 자, 말았어, 우리 들 왔어, 저기 말을 칠라서. 밑에 가서 어떻게 뭐? 어, 다시 치니라, 그럴 때. 차이나님 봐봐. 차 바꿔. 사진 찍고 왔어요. 뭐 쏴바꿔. 우리 옥상화치 치워드시듯이. 같이 쫓고 와. 그 같이 쫓고 다는 뜨거운 허공을 돈으로 얻으시듯이. 아, 내가 예를 찍어서 나름 받더기 얻으시라. 나름 맡기고, 응. 그때? 어떻게 올라갔지, 일단. 야! 오이! 오이! 아따, 저들 때를 뭐, 이러고 웃는다.
Чи юу өмссөн ба? Өмсдөг юм ба өмссөн ба? Энэ бол чиний өмсдөг юм аа? Өмсөд гардаг юм шүү дээ. Та төрийн цагдаагийн форм өмсдөг юм биш аа? Сүйт юм аа чи. Тайлгач жаа. Энийг чи дээ, энийг чи өмсч яваад би усаваад байдсан шүү дээ. Тайлгач яг гэж. Тайлгач л шүү дээ. Тайлч. Тайлгач л шүү дээ. Юу сүйт юм бэ? Тайлгач орч юм зүйл болж байгаа юм. Аль биш яа харуул. Бүгдээ тоцсоо. Аадрууд нийгмийн өмнө буруу үнцгэлж Монгол улсын хэрүүгийн хуулийн дагуу зогсчихлээ хүлээх ёстой хүмүүс. Захис ос. Энэ бол айлын гэр биш. Энэ бол төрийн саатуулах бай. Тэгтэл танаа гэр дээ. Манай чи төрийн саатуулагч бай. Та нар тогтсон дэг журмын дагуу явах ёстой. Хэрвээ ямар нэгэн журм дэг журмыг зөрчих юм бол та нар тодорхой хэмжээний арга хэмжээ авахулна гэдгийг би тавханд хатуу сануулж байна. Заашаа гэж зогсооч. Ацсо. Байно. Байно. А байна. Ана. Ан яг яагаад сонсчих вэ? Та та. Чи. Ацаца. Уцаа барьж гараа. Баттай юу? Амид үс. Амид үс. Тэнгэс өмнө юм билий. Саатуул байранд орилж ашиглаж болохгүй гэдэг жоно та мэднэ үстэй. Ичих надад юм шүү. Аяхан л чи яг гэдэг. Байна уу? Чи яц уучих чи. Одоо одоо байна уу? А байна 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 байна. Хинбэ? А? Байна уу? А хурдаа юу? А! Амрыг ирэв. Дэлсэг чи оо та тагсаа би хийх гэж байна. Таарах байх. Ба хурдан явж байгаа даа. Аа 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 ороод ирлээ ороод ирлээ. Тэ. Ро би хань таньсуу хүсэлтээс залгуулсан юм аа. Яасан? Цол нэмсэн би юу? Хөөх оо тасарчлаа наач биш. Цол. Цол та баяр үү. За за босаа. Аа ороод ирлээ. Яг түүч юм байна. Аа баярлал. Гүүгүү асууж өссөн юм бол байхгүй, ирүүл байгаа тий. Оо, уучлаарай, буруу ойлгосон байна тий. За за, юу хурдан юу яасан юм? Харин нэг би харин танд аймагт саатуул байр ашигласан болсноо тэрийг асуух гээд. Гүү, ой энэ саатуул гар байхгүй тий суманд нь тий. Хүмүүс ач хадраач маар дуугаад дуугаа. Ха? Гүү тэ нөгөө хүмүүстэйг одоо амьдэр хамт амьдрал байж чинь. Амьдрал чагам ажиллаж чагам одоо тэрийг цаа ойлгохоо байчаал байна тий. Хэцүү байна бас тий. Гуц сөндөж хүрлцэхгүй юм заримдаа өртлөөд ч утдах юм хурдаа. Тэгээ энэ асуудлыг яаж зохицуулахгүй бол би бас нэг ажил хийчихэд амрамаар байгаад байдаг. Хурд нь шаардлага юм шүү. Аа. Гүү. Тэр нь санаас охих юм байхгүй. Юу ч тусгаарлцсан би. Эрүүлжүүлэх тэгээд чанга тэглэмтэй жирийн саатуулгах байх гэдэг бүгдийг тэр зохицуулж байгаа. Оо яах вэ яах вэ. Тэгээ болно болно. Тэр нь бичээ санаа зов. Тэр барьдсан юм шүү. Хэмээгүй. Гүү таны хэмээгүй таны та гүү би энд хүндө хэрэлдэт байгаа ма нөгөө ихэдүүтэй хэрэлдэт тард. Тэр энэ асуудлыг яаж та шийдэж өгөөч гэж шалтгаан хурц гаргасан юм аа. Аа. Тэр. Гүцтгий. Гүцтгий. Үгүй ээ. Аа. Яг таалуулах нэ. Яваад ястдаг байна энэ гэж. Ямар хаш хутсан байна ч гэдэг. Шатхмаа шатх юу болно юм ярьд юм чи. Чамд ямар хамаатай чи. Байна. Сонсож байна яриач. Багад үгүй дээ. Түр хэлэхгүй байсан огч нь. Сожор. Чи яаж юм бэ? Чи яаж юм бэ? Чи яаж юм бэ? Би дээрээ удирдлагтаа төрийн цагдаа хүн шүү. Та нар хүн шиг айтаа хаандаад байхдаа айтаахан байж болохгүй юм шүү. Бохоор! Монгол улсын төлөө зүтгэе. Баярлалаа. Огнил Сэрхбаатар явахнаа. Хэд өнтөрсөн? 1978 он. Ямар хэрэг үлдсэн? Ямаа алдсан. Ямаг яаж алдсан?
гэрийн цагаан бүрээс идэж болчихгүй байсан. Тэгэхээр май чи ингэж идгээд амруун цагаан бүрээс чигсэн ямаа өгсөн. Ямаг өгөх үед гэрчийн этгээдүүд болон тэнд холбогдсон этгээдүүдийн нэрийг тодорхой хэл. За, Сэлхватар буюу манай аав байсан. Өөр. Янгирма манай ээж байсан. Өөр. Ишгэн хүү манай дүү байсан. Өөр. Ухна миний бичрүүлэн байж байсан. За, газар дээр яг юу болсныг маш тодорхой яа. Яг юу болсон? Дүр 12 цагийн алдар. За. Ямаа гашаан дотор ороод ирсэн байсан. За. Тэгээ гэрийн цагаан бүрээс идээд ирсэн. Тэгсэн чинь Сэлхватар ишгэн хүү гадаа гараад тэр ямааг үргээчхээ. Тэгсэн чинь Янгирма ишгэн хүү гурлаан зураад байж ухна гараад тэр ямааг үргээчхээ гэсэн. Чи ч одоо юу яах юм бэ? Наа чи юурээс ойлгоцсон? За яасан юм? Эхнээсээ ярий заяа. Тодорхой. Гэр дотор дөрвөн ямаа байсан юм байна тийм ээ? Тэгсэн гадаас нэг ямаа ороод ирсэн юм байна. Тэг яасан? Тэгээ тэр ямааг бүрээс бидсэн юм уу яасан? Үгүй. Гэр дотор дөрвөн хүн гадаа нэг ямаа байсан. Тэг чи одоо юу хүн ишиг сэрэх юм хэн яриад байна? Тэг манай дүү ээж ишгэн хүү ухна. Янгирма чамаа хингэдэг үү? Ухна. Ухна гэж цаа. Тэгээ ухнаа гэж хэл заяа. Хүний нэрийг хэлж хэлэхгүй болохоор чи энэ ишиг ямаар орчиход байна ойлгосноо? Ойлгосон. Чи одоо нэг ямааны хэрэг байдаг сүрэг ямааны хэрэг болчихсон юм байна. Танд юм ямар хамаа байна ууша? Хүчи яваач чи. Яач тий. Хэрэг мэгч цагаатсан юм чи. Чамааг энд байлж байгаа даваа салаа явцсан байна. Тэр аваа маваа салах над ямар амтаа яваа гэж чамаа. Авгаач чи. Та байж чи наа цо. Байж. Дөө яс. Ба. Бодоно олж үзээд. Ма чадгүй штэ ба бодоч чи. Ус игээд удаан бослохсоор энэ чинь хэлцаачаад байна штэ. Гүн яцсан гэж би танаас хэлдэг үстэй чи. Гурван гурван удаа хий заяа. Гурван гурван ус. Тэгэд хоёр гурван удаа хий наач яг таардаг бохгүй юу? Тэгэхгүй бол та нар усыг нэгтүүлж наач нэгдүгээр хоол мэддэхгүй хоёрдугаар хоол мэд. Хөөе, байцаалтаа үгүй л дөө. Хүмүүс нар бат ажил амьдралын асуудлыг яаж сонгож энд ажилтай байх бидний садаа явуулаад заа юу? Аа, намайг дэр нягтаасан удаатай хоол хий чи тэр нь ам заваа гэж. Хөөе, аа. Нягтаасан удааг явуулчихлаа. Оо, удаа хэд ихнийс юм? За яач яач. Үндэм бол одоо тэр талигаа ч гомдлоггүй байдаг аахгүй юу? Талигаа чи чи. Юу яма? Чи одоо яа гэж чаа? Юу талигаас наач толгой эргүүлээд энэ цаая. Зүгээр ямаа бол ямаагаар нь яа ойлгосон уу? Үгүй үгүй юм чи талигаа ч гэхгүй. Чи үгүй ямаа гэж хэлдэг чи. Зөөр нэг үгүй ямаа. Үгүй ямаа гомдлоггүйгээд турга гомдтой гэдэг юм. Ямар турга? Тэр ямааны идэл чи Гурган Баатар гэдэг алуу сурга. 3 дугаар багийн. Яагаад дахиад бацрах хурга гараад. Нарааш жоо идэрэт юм заа. Ээ байцаа. Маш жоо идэрэт хэрэг юм заа. Ээ нэг ямаар бол би цаа яана. Дугаа. Амсаа. Хүчи яаж чадах вэ? Амсаа тэлдэ. Давсил дараа бол. Давс байх юм чи би яах вэ? Тэгжээс чи. Байхгүй гэж би юу нэг. Хүчи олоо яч. Чи хатуул явчих ингээ ар гэрээ бодоод би ажилтай юм би өдөр шөнө хугацаатай өөрчлөж юм би чи ганц давс аваад ирч болно шүү дээ тань сэтгэлээрээ яагаад нэг давсуул хоол хийж болдгоо бид нэ гарч болохгүй шүү дээ гарч болохгүй гэж та нар юу гэсэн үг юм чи үгүй хоолод ирэхтэй чи наад цалин малин буугаа наад мөн төгөр алга байна бидний зүгээр юу байгаа байхгүй чи сэтгэлээрээ давсуул хоол хийж болдгоо чи би өөрөө гараад давс аваад чи хоолод ирэх чи оччихдаггүй чи хоолод ир хари чамаа та наа чи ийчих шүү дээ би гараад давсаад ирэх заяа Хи олоод ирэн заа. Ну хари чамаа хэн олоод ирж юм. Оо яг нь чадахгүй гэж одоо. Хари ой. Би гараад олоод ирэн заа. На хартаа гараад заа. Би олоод ирэн заа. Олоод ирэн заа. Сний нэг дэж хайртай байлтай та нар. Чи өдөр шөнө би ажилтаа явж байна. Би давсуулаа хоол иш болно шүү дээ. Чи өчнөө хэрүүл урал болоо та нар.
Наш сотрудник. Сейчас там ходи на отпуск. Вот. Я мне мара арага чокса беша. Цах арага чешу. Цах арага чешу. Цах арага чешу. Цах арага чешу. Ой. Бия. Цатан жима арага чешу. Он саад улмайрын журмын дагуу бол энд ямар ч гарах үндэслэл байхгүй байхгүй юу? Гэтэ одоо яах вэ? Хуулийн дагуу яг нь батлан даалт энэ гарах нэг асуудал байгаа л та. Би нэг нь батлан даач шүү дээ. За би даач болох уу? За 30 минут ирэх болох шүү дээ. Гараад ирэх үү? Тэгэхээр ойр дээд хам бүлдээр хоол идээгүй юм байна тийм ээ. Хаяг. Батлан Бидний мэдээж нэг амбууд болж байгаа юм чи хэрүүл уруулаг юм. Энэ баян тэмээг байна. Нэг нь уруулж байгаа үед нөгөө чимээг байх. Энэ нь уруулж байгаа үед энэ чимээг үед тэгжээж амбууд гэсэн. Тэгвэл ингэ удаан хэрэгтэй нэг нэг хийчихсэн юм бүр цав руу оруулаад ингэ байж байгаа. Бас хэцүү юм шүү дээ. Энэ сайн. Чиш одоо уулаа уурлаад дүн бишлэхээ зүгээр. Мэржлийн байдлаас болоод ингэ хай нэг огцом уурлах мөр тийм байгаад байгаа. Ингээд лам мам алтат лам дам уншаад бүгд сайхан байлаа. Жохон яах юм ч бай бүгд хоож идчихэд үн яриа. Хэрэгтэй тэгээд юм байна. Ажил ажилгээ явах юм. Энд чи бас амдэр явж байгаа шээ. Мөн үү? Намдэрдээ гэдэг жоо танаа одоо төлөөмод байхгүй яа гэж бодож байна. Тэр их ойлгож байна. Ер нь юу яваад байна чи? Манай сүлээ цаагаад нэг аргад яваад ирдэх үү? Тэгэл дөө. Таамаар чинь явж байхгүй л дээ. Баярлалаа. Сүнгэн гараад тахгүй чи яаж ирэхгүй юу? Тэгээ цалин байл ч бас баг хэцүү байна дөө. Одоо тэгээд үндсэндээ бол таамаар чинь улс тэгж байгаа хэвээр байгаа шээ. Тэгэхээр одоо би тэжээ яваад. Бүгд аргагүй аргагүй. Яг үнэн бохоо. Одоо яах вэ? Нөхцөл байдлаа бүгдээрээ дасаад одоо ингэж амьдрахаас аргагүй байна. Тийм шүү дээ. Нэг сайхан гуанданд орч хадуу хоолт. Хурж ирнэ үү? Хм? Хадуу нөтэй. Батчаа тэтэ олчихо. Юу ч зүйл. Батча. Дэлгүүрээ дээр дүрчлээ. За. Төмөр гээд таарч шүү. Гууг нь амгаа явчихдээ. Эдээ. Оо, цаа. За. Юм ийм. Гууг нь амгаа явчихсан шүү дээ. За. Юу яах вэ? Хаамаа болсон. За. Талх бас алга болсон. Хоёр шил өгөрцөө байсан байхгүй. 10 хэл хаам байхгүй. Дээрээс нэг хоёр автар ундаа байсан. Тэр юу гууг нь амгаа явсан даа. Ямар нэгэн тийм тодорхой шинж тэмдэг мэдсэн юм байна уу? А тэргүй ан ихэж явж хэрэгтэй биш. Дав савъя гэсэн байхгүй юу? А тэг. Унтлах ёстой байсан. Гүүд гүүд хэрэгтэй нөхөр гэж юм аа. Яа наа. За за би мараш очихно болоод байгаа. За өглөө хэвчих юм шиг зэрэг. Яшгүй дээ би ястай. Гар гэр авсан мэдчихлээ. Тэгээд та сайн хөөс. Одоогийн. Хөө юу вэ гоо? Чинь Хурган Баатар гэрэл нэг гэрчийн мэдүүлэг өгчих гэж хэлээч. За за тэгээд. За мэдээ. Тоо байшигч. Баярлалаа шүү. За. Чамагүй айлаас давсуугаад ирсэн болохоос дэлгэр ухаад ирсэн үү? Давсыг ч гоож яах вэ? Хулгайч тавьдсан шүү дээ. Тэгээ бусдын яаж гэж юм? Зүгээр нааш цаашаа олон дахин яваад яах вэ гэж бодоод минь хүсээ аваад ирсэн. Та өөрөө хулгайн хэрэгсээ чиглэж байгаа. Тэгээ дээр нь давтаж хэрэг үлдээ гэж чинь. Засвртай шүү дээ. За би тийм аялаад агараа. Намайг доромжилж байгаа юм уу? Чи төрийн цагдаа доромжилж байгаа юм уу? Би зөвхөн энэ өнөөдөр хийсэн хэрэгээ чи төлөө би чамайг байж байгаа болно заяо. Батста! Түмс сухна! Татуу байрдо! Биша! Мушаг! Но! Хан байрдо дуугар! Димэччи! А! Ху! Хэтэ! Асаа! Хэтэ! Хэтугаа! Хан татуу байрдо!
сонгос хэрэгтэй өгчихье. Авны асуухын чинь мэдэн штэ. Авгны замзанд очих нь арамд. Тэд онтурсан. 1977 он. Ямар хэрэг үүсчихэж? Иргэшээ дах юу вэ? Гэж тоод ичээш. Тэгэл. Би давсах гомгүй хэрэг болоо. Тэгэл. Тэр яг би давсан дээ. Хий өгсөн чамайг. Байцагч. Байцагч чи. Эрдэн цаа. Тэвэш. Чи давснаас хойш явчихлаа. Яг энэ хэн татгай явахгүй. Тэгэл. Эе бүгдээ хаагаад ирсэн. Хам хэрэг тодорхойсон ихээрээд энэ хэрэг тодорхой хэл. Муучсан байсан. Оот. Ухнаа байсан. Оот. Би байсан. Оот. Овайчих байсан. Байчих чинь. Ирсэн цаа. Наад ч одоо яаж ч явахгүй хам болоод байна дах. За одоо ингэж яман дээр минь хаам нэмэгдлээ. Энэ хэрэг мөч идэхгүй. За наа ингэж үржиж байгаа эцгэн хоолоо ийл та. Хүү. Хм? Би тэнд таноо. Тэнд оо. Хүчиж хийхгүй яах гэж байна ч. Тосолох хэрэгсэн шүү дээ. За зүгээр юм суртын. Би харин олоолаа гэж мтэггүй аваад ирчихлээ. Анти бол ингээд зөнд болон хүнтэй. Хүнтэй ч гэсэн бид ирсэн гэдэл та. Тэгэхээр ийм их байдал тал. Тэр юу хүн ч. Мин манай хөдөрөөс ирсэн ахалтай тий. Энд дотор юу хийж байгаа гэж юу хийж байгаа. Юу гэсээс өө. За баярлаа хаа юу яасан. Гар гар баярлаа. Миний ганц ах. Юу сан ганц ах хөдөө үү гэж. За баярлаа. Хоёр хадаас би өөр хатчих цай. Тий. Сайн байна уу? А юу юм бэ? Юу гэж тайлж боллоо гэсэн. Аа да. Би даа. Йоо. Тайлж болж байгаа юм. Болгоо яах вэ? Сайн тайлцсан. Сайн байна уу? Таныг байна гэж юусоо бодсонгөө. Бодсон. Батлан даалцаад ах юм байхгүй тэгээд төөлч гэдэг юм аа би хүн амтан батлан даалж авахгүй байна. Аадаг болчоо дараа нь авгаад авах надаас энийг нэхэд боо юм бол. Арахгүй байхгүй хөдөө. Тэлцээ. Ах минь тэлцдэг өстэй. Сайн байна уу? Би таны найз ах минь. Та танихгүй хараа гэрлээ. За. Юу яачлаа? Зүг зүг зүг. Одоо танилцуулнаа. Цаг найз зөндөө би. За юм. Манай актив нэз. Зүг байхгүй. Хүү яг тийм ч найз юм уу? Бид л шүүстэ өвөг төрөнд хоёул орсон шүүстэ. Жинхэнэ галзуу найз байхгүй юу? Тийм. Яа наа яггүй. Миний найз. Нарбатар. Нэг сургуулийн найз яггүй тань жагаад үстэ намайг. Чи тань жагаад үстэ. Юу байна? Тань жагаад үстэ. Тань жагаа. Ядлаа маяг. Юу? Аа. Ийм учраас за. Хитэ ирсэн би хэлэхгүй байсан надаа. Өөр чи ирээд хоёр гурван санаж байгаа л да. За энэ за энэ миний багийн найз. Аа. За энэ манай багийн найз ирсэн байгаа тийм. Сайн байна уу? Хүмүүж чи ухнаа. Бош. Аа. Начмара айлуусаа багийн найз. Хүмүүс чи. Аа! Найз чи. Найз усгүй чи. Аха. Аа, сайхан хосол. Гой харагдаж штэ. Найз ут гой харагдаж штэ. Ади цай авир. Тэ. Би яг хаач хэрэг идэх хэрэггүй. Юу ч урид идэх бай. Танаа савлцгүй. Зүгээр. Шаан тасалдаа хэрэггүй юу яач. Хойло хаанцад очих хоол идэж. Юу гсүг юм бэ? Дүн гэж ирэн бүтэл. Баад том чи гэртээ байгаа чи гэрээ ха талах юм гэдэггүй яа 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 хаач хэрэг идэх хэрэггүй би л ямаа тавьчихаагүй үгүй ээ тийм тийм би ч юм маа мод тийм үү бүгд модны дүнгэсээ дэлгүүрээс болсон юм чаа хөөе хаач тоглож байгаа шүү сатуу янз бүрийн юм ярьж юм хийж болсон хавс тийм аа хаач тань идэх идэх чаа чи яагаад найз хүнээс камерамд татдаг бүгэж бүгэж нь таарав харамда ийм жоох юм харамда бид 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 өглөө харин тандраа юм үлээг багчаа тийм үгүй яах вэ тийм оо жин оо сан
Ой, амтай хям. Аха, тиги, тиги, тиги. Дэжилчлээ. Дэжилсэн үү? За ингээд тавуулаа бол воор хөөрхий. Тавуулаа хөөрхөн үү? Хөө, чи бүр хутгчтайга зургуулаа болсноос. Иймээ. Хутгчтайга амьд юм уу? Чи эндээс төв авсан юм юм уу? Хутгчаас авсан юм. За тэр яг хойлоо харах уу? Өөр утга мутга болчихоо. Ой, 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 ой. Ахуй, юу гэж хэлж байна? Урах гэж чи? Юм уу? Би л олон жил ууж байгаа юм ярих хөөрхий байдаг байж уу? Хөөс! Мэйдэ! Ясаа! Бидээ ахтай минь айсан болохоо тэгээд хамаагүй тоглоо сурцсан юм аа чи зүгээр байна. Хараа. Оо бүр найз нэрээ ингээд аа. Би ч жаамаар хамаагүй тоглоод харсаара. Тэр хараа яаж ч болохгүй. Шинээр нэг малгайгаа үсээ тэрийг нэ сансан байх шиг малгайгаа. Цагаа олж тоглож байгаа юм шиг. Бидний чи ястаа хамаагүй тоглоод заа харсаа юу. Нэрээ бидний залуу байх гэж тоглосон шиг. Чи цаашаа. Ай дагаа. Заа тийм. Өөрөө бид яах вэ? Ай дээш шүү. Аач цангад яах юм байна чи? Би гарыг хийчихсэн шүү. Чи? Тал хүмүүс. Та гач уулсан байх уу? Чи гач уулсан байх. Гач уулнаа. Бол. Атах. Сонч. Хамтай бид гол байх. Сайн сонсогдсонгүй яг юу юм нэ? Ачаанаас гарч болохгүй тийм ээ. Тав төрн хоёр найз уу тийм ээ. Янз бүрийн хэсэг лохоонд явж байгаа ашигсан согтуу нүхтүүд их байгаа. Тийм болохоор хамтал байх хэрэгтэй шүү дээ тийм ээ. За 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 гараач. Одоо гарч болох уу? Тэр бай. Баяртай. Баяртай. Аа, аж явах хүсээ. Хашаанаас ноноо хоёр л тоолсон хүсчээ гэж хэлээ. Муутай гэж хэлээ. Би мэдсэн шүү. Тийм үү? Ятаа хөчтэй юм аа. Гэвэл юу? Чи бодолд очиж байж байгаа юм аа. Аас чи бодож. Юу нэ? Би маш аас чи яваад очиж чи бодолд очиж байж би энэ дараа тайлбар хэрэгтэй байна. Үчи сайна. Чамайг барьж ирж байгаа чи наа бууд тоо. Чи ойлгож та би ойлгож байна. Би маргаад очиё. Чи юу гэсэн үг юм бэ? Би таа. Юу юм бэ? Сайн байна. Би хүрээд ирлээ. Яг чам. Өнөөдөр миний ээлж шүү дээ. Урчидэр хандмаа ирсэн, өчидэр цэндмаа ирсэн. Өнөөдөр миний ээлж. Та өөрөө өнөөдөр ирээд гэсэн үү? Чи байж таа. Надад бас хүн ирсэн байна. За би эндээ болооч. Чи маргааш байна. За. Өө за одоо гөр хуйлаад өчи хий юм бэ өө? Ачаа. Хуйлаад Ази бэч бэч чи хуваар тарах чи яваа чи хуваар мөрсөх байхгүй чи хуваар дэсгүй хуваар та хуваар ачмаа чи яриад тэр багсууд ирэхээс тавхад руу олч байж чи энэ дээр зогцоод байли олч чи та энэ дээр ой юу гэж байгаа юм чи хуваар яасан юу гэнэ оо та өөр юм яриад байгаа би аа намайг ингэж явуулах гэдэг юм уу те одоо л айлтсан чи надад хилчгүй яасан чи юм болсон юм уу чи буруу чи хилдэх үгүй хилдэх дугаар чи чи маргааш ирээ маш шал өөр юм яриад байгаа өөр хуваар тухай яриад байгаа сайн сайхан гэр заа юу Яг ууштар би нөгөө тийм ажлын стрессэд очиод ингэ хамаагүй намаагүй ингэ хэлчих шиг ойлгохгүй би ч тайлбарлая л да гэж. Гэж л би гоё я би ч бид яваа би гоё чи шиг. Гэлээ. Гэлээ. Хөөе. Яасан бэ миний дэвээ? За та тэр явах вэ? Уулс явуулц. Ханагаа би хилээчтэй хурдан уулзъя л та. Дооцож байна. Нөхртөөгөө уулзъя. Тэр чинь орохчихсон. Орохцоо. Хизээ. Би яаж мэдтээ? Оо за за. Ирээгүй шүү дээ. Ирээгүй шүү дээ. Хаашаа явчих вэ?
Энэ амьтны амьдралч өрн таран болж байна да. Харин тийм ээ. Ядчихад бүсгүйг нь гомдоочдаг. Аймгийн төв дээр хорхон бушуу ашиглалтанд ороод хэдүүлээ яваад өгөлний хүн шиг амьдрах байх та. Бид нарыг явчвал энэний маны ясна амрах байх та. Яаж игээд нэг баярлуулчи дараа үз. Би дэлгүүр ороод ирэх үг димий дагсаад ич. Наши нэг аргад. Энэ хүмүүсийг аймгийн төв рүү очиж шаардахгүй гэж би үтсэв. Ба таавал та хурандаа. Энэ хүмүүстэй чи би бүтэн жилжингээ хамт байлаа. Ба таалгачтай энэ чинь эдгэр чинь ялтангууд биш. Ойлгоо эдгэр чинь зүгээр байцаагч байгаа эдгэр чинь сэтгэлчлүү. Тэгэж тийм хүн хэрэг үүлдэг хүмүүс таалгачтай чинь. Би энэ асуудлыг өөрөө шийдчихсэн. Машин уудсаа.